За бүгдээрээ сайн байцгаана уу? За миний өнөөдрийн бичлэг болохоор бүгдээрээ зүгээр миний нүрийг хамтдаа буцаа. Тэгээд би ямар нэг тийм мэрэгжлийн хүн биш. Юу ч сураагүй зүгээр өөрийнхөө харж одоо оромтлоосон туршлагаараа өөрийгөө боддог болохоор мэрэгжлийн хүмүүс битэ үзээрэй гэж хэлмээрэн шоолж шүү дээ. За тэгээд эхэлцгээе. Нэгдүгээр одоо ингэж би ажлаа чиглүүлдэг байгаа. Тэгээд нэг юм мисс тэгэхэд цацчихдаг, цайл тос төрхдөг. Би зөв бичлэг хийх гэж л бодчихдаг. Зя. За ингэ тос төрхөд чиглүүлж байгаа. Одоо энэнийхээ дараа би нарны тос төрхдөг. Нарны тос маань одоо яг тусаа яг газ төрхөлт миний дараа. Тэгээд ямар ч одоо нарны тусаа төрчээд праймер төрхдөг. Гоё юм гэвэл праймер ингээд нөхсөг амар талтлаад болох юм байна. Амар одоо гээд миний хамгийн дээр хайхдаг юм бол байдаг байхгүй юу? Тэгээд тэр хайхдаг ингээд сайн төрчээд миний дараа ингээд фаундейшн төрөх юм бол одоо яг барцаадаг үг юм уу? Тэгэхээр тэгээд бас бодгоны харыг нүүрнэс тийм хамгаалдаг гэсэн юм уу? Праймер тийм нэг үү? Төрхтэй би. Тэгээ миний хэрэглэдэг зүйл фаундейшн гэдэг багхгүй юу? Лунагийн юм энд гэдэг юм. Надад цагаатсан. Бүр хэтэрхий цагаатсан. Тийм болохоор би энийг юм бор энэ болохоор надад бүр бордсон багхгүй юу? Энэ бүр цагаатсан. Тэгээ энэ хоёрыг холиод би арьсныхаа өнгө гаргаж аваа. Эхлээд жоохон шахаад авчихсан юм. За энэ жоохон. За тэрний хадараа эн барын хавгий бар. Эн барасаа. Гэт. Тэл болчихлоо. Одоо энийг ээ. Эн тэгтээ өө хаймар зарж байгаа. А ямар ч эхлээ ингээд тараачих нь заяа. Одоо энийг ээ спонжоор шингэнэ. Одоо энийг энэ зэрэг миний тэтгэл бол амар хурд өгч тэмээ. Энэ үед тэмээ мэрэглэн үзэх шууд ингээ багсаад хөдөлж өгч байлээ л дээ. Гэтэл би бол багсаад хөдөлж өгч байлээ. Тэр нэр хүмүүс намайг чад ингээ жоох юм байж аа ажиллаж байгаа гэдэг. Тэгэл амар бич гэж би нэг их жоох юм биш. Тэгээд гадаа ч гэдэг 16 наснаас дээш л юм ажил авдаг болчих юм байна. Шинэ хөлмөр гараад байгаагүй юм уу? Уулна. Би бод. Тэгэл юу манай нэг төгтөлтэй надаас надаас бүгд баа ажил яаж үлдэх хаанаас л үлдэх юм. Илүү ажиллах юм байна асуудаг юм. Тэгэл би ингэ нүүл орохоор бүгд ажлын цаг бүгд цуграл гэж аахгүй юу? Тэгээр яагаад гэвэл бүгд хараад ди. Тэр консилерор нэг үтний хань жоохоо тарихгүй байгаа юм. Ого та. Яа. Нүүнэс гадна оо энэ чинь нэг батган батгыг дарчдаг. Та ямар ца таглаад нэг юм хувхай цагаан юм болтын. Угаса хүн болгоо. Хувхай цагаан юм болчихад хэрэлдэг сүудэр бол заяо юм no brand түүний юм хоёр юм бит энэ бүр надад аим хэрэгтэй нүд байл хараа яа дэлгүй юм тайм тэгээд одоо жижигхан тагсаар
хэрэгтэй бууруулалтаа. Тэг надад л болчих дээхгүй. За тэнгууд шууд өдөө энүүгээрээ энийг нэг цагаад шууд аль тэнь яваад бид нүдэн дээр нь тэтэд энүүгээрээ л гэвчтэй. Дүр сүүдээр ингэж нүдэж ахав. Хөмсгөө буднаа. Миний мо энэ л хэрэгтэй. Би одоо энүүгээр нь хөмсгөө будна. Энүүгээр сүүдрээ 50-д, тэнэ 50-д тэнгууд энүүгээр нь хөмсгөө будна. Заримдаа контор хийчихдэг. Заримдаа жүрн хийчихдэг дөө. Хөмсгөө нэг ингэ. Чоо самсан болоо. Тэлийн хөмсгөө айгүй нэг сонио. Тэгээд хүмүүс ч эхлээд нөгөө нэг савндангуудад дараа дурдсан шүү дээ. Боол жоохон будчаад. Түшиг ингээд байхгүй хэсэг бол ингээд өгдөг байхгүй. Гэтэл яа. Бодчихар хүмүүсөө маань ер нь нэлхүүдэ барилждаг байхгүй юу? Яа би ингэ зүүн хүмүүсгэ бодчихдаг юм аяг хэлж. Атаа ингэ бодчих штэ. Дараа нь шараа би юм хүмүүсгэний юм бодгаар бодчихтээ. Яг миний хүмүүсний үсэгч барилгаа За нэг одоо ингэж хөмсгөө бутчихж байгаа. Үүний дараа яа, энэ сай байглаа чи. Бас нэг юм no brand. Аа, гоо хулаа ирчин. Хацар өнгөчд болсон. Амнаа би өөрөө хацар өнгөлдгөөсэй. Тэгээд юу дахтар дээр биш. Адил дээр миний хатын нэг юм. Өнгөлд бод. Тэгсэн чинь надад тамир таалагдав. Тэг өнгөлд үзсэн. Тэг хаа жоохон гэсэн яг зэрэг боллоо. За. Оо. Дэмэт. Оо. Хари. Дахиад нүгээрээ контр им багсараа. Тэгэд би. Бараг л контр. За. Ингээд контр хуйм тавьчвал тавьчин. Үүний дараа би сармос авах. Яг сармос авах гэдэг юм шиг байна. Амжилт. Тэгник бар яг юм контракт шүү дээ. Кэсэн мэс аптчлаа. Одоо уруулаа өнгөл. Одоо тент минт байхгүй. Зөв барыг нөр. Энийг цацчаа дараа нь павдраа тавьчихдээ. Тэгэхгүй бол яг павдраа тавьсны дараа энийг ингээд цацсан шүү дээ. Тэгэхээр ингээд энэ тийм гялаагаа
хөлсөртэй юм шиг харагддаг. Тэгэхээр би ерөөсөө энийг тавьчаад цаадын чинь шингэнэ. Биш. Зүгээр бодож томчооч. Өнгөгүй нэг. Яа. За тэгэл энэнийг юу нь би түнхэндээ баян авч үүдэг. Оо хайлайч амарцсан биш. Зя ингээд болчлаа шүү дээ. Нүгээр цагаанай авч байгаа. Нэг гоё яхад. Тэтэр энэ нүдний хавхар хат. Миний нүур бодол бол шилдэг. Энэ үсээ болохоор би энэ зүгээр хатах гэдэг гэсэн юм. Тэгээд би бас заримдаа линз зүүдэг. Линз. За ингээд миний өнөөдрийн бичлэгийг үтсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээд би аль нүрэг яг ингэж л боддог. Гэхдээ би яг энэ хайлайтыг баян тавьдгүй. Юунтэрийн л ингэж боддог. За тэгээд бүгдээрээ дараагийн бичлэгээ уулзтлаа баяртай.